Хүчтэй юм л орон язгуурч дүүрэн Эрдэнэтийн уран бүтээлийн үзэж байна. Тэгээ нэгэн том уран зургийг тоочин таа барааны үйл явдлыг харуул. 1921 оны хувьсгалын үйл явцыг харуулсан уран зургийг та бүхэнд үзүүлж байна. За энэ уран бүтээлийн одоо хүмүүсэл одоо дур мэдэн одоо патентын хуулийг одоо зөрчиж өөр их уран бүтээлийг одоо хуулбарлах эсвэл одоо энэ тент одоо худалдсан одоо уран бүтээлийг буцааж авчирч одоо өөр хүний нэрээр гаргах тийм одоо үйл явц Монголын орчдын хөлийн хорооны үзлэнгийн танхимд одоо зурган зураг авчиж өгдөг хүмүүсийн дунд нэлээдгүй байна. Тэгээ ийм байдлыг одоо боловлаач ээ гэж одоо чин сэтгэлээсээ хүсмээр байна. За энэ уран зураг бол Төвх сэтгэвтэй 1921 оны одоо ардын онцголын үйл явдлыг харуулсан Богод хаан Жавцан том хотын одоо өөрөө өргөнөөс одоо гарч ирээд одоо байж байгаа уран зургийг үзэж байна. Тэгээ энэ уран зураг бол цохомж өнгө хувьдал тосон бүтгийн зурсан уран зураг байгаа. За маш гоё өнгөлөг одоо хойчи одоо Эрепни Академийн одоо уран зургийг одоо санагдуулан тийм зураг байгаа. За Монгол улсын урлагийн гавьж төлтөн төрийн сархилд 6 дэх үеийн Эрдэнэтийн уран бүтээлийг үзлээ.